Миний хоолой гүнж биш ч гэсэн би дотроо ямар бяцхан гүнж байгааг та нар миний эхлэлийн видеоноос харж болно. Ингээд надтай хамт миний бичлэгтэй хамт байгаарай. Баярлалаа. Байцгаана уу манайхаан? Бид хоёр хаана ирсэн гэгээч? Пьонтек. Яах гэж ирсэн бэлээ? Зүгээр яах гэж ирээгүй. Төрсөн өдөрт ирсэн юм. Төрсөн өдөр ч гэж төрсөн өдөр нь өнгөрсөн л дөө. Миний ч бас төрсөн өдөр өнгөрцөн. Одоо бараг төрсөн өдөр болох гэж байгаа Небагийн л төрсөн өдөр байна. За ямар ч Манай ахын төрсөн өдөр болоод би хийж чадаагүй хүч ирж бэлгээ өгч байгаа. Сонсогдсон болоо доо. Манай ахын төрсөн өдөр болоод тэгээд бид хоёр ирж чадаагүй. Бид хоёр урилга явуулсан байхгүй. Тэгээд ирж чадаагүй. Тэгээ нөхөөд Эбагийн өнөөдөр хичээлийнх нь шалгалт дуусаад ирж байна. Хандаа ирсэн. Өө за байж байгаарай. Ийм л бэлэг авлаа та. Хоёр дээр бэлэг аваад тий. Ах нь өгөөгүй байх чинь тий. Тад байнга л өгдөг штэ. Маш ах юм уу? Тэгэхдээ та. Гэхдээ Эба хүмүүс үзсэн шүү заас таасаа өнөрлөөрэй. За баярлалаа хоёр дүүдээ. Зүгээр дээ. Ийм юм авч ирсэн хоёр дүүгээ таслаад явуул да. Манай бид хоёрын дандаа дадаг агаа. Дандаа дадаг, дандаа авч өгдөг. Дандаа авч өгдөг агаа болохоор. Хоолоо авч өгөх гэж байгаа. Одоо хоол авч өгөх гэж байна. Хоолыг нь харуулъя. Одоо аймар одоо авдаг хоолыг нь харуулж өгье. Энэ хоолнд нь Эба бүр орцсон. Эба чи энэ дээрээ л ажиллаг эндээс явахгүй. Ах торогдоод. Одоо дараа 7 хоногоос салахгүй шүү дээ. Дараа 7 хоногоос 10 хоногоос салахгүй шүү. 10 хоног ял олон. Яг л болд юм даа. Манай Эба чи надаас илүү од болсон шүү дээ. Эбадад хайртай, Эбадад дуртай гэл. Би хаягдсан. Эба амар муу юм болох. Яа. Үхрийн хэлний амтлагч ирсэн байна. Харин идээд үзээрэй. Эба ч идэж үзсэн л дээ. Чи тэр амтлаг санахгүй юу? Өмнөхөөс бол амтлагч байсан хэцүү юм шиг. Харин тэ амтлагч нь аймар Гэхдээ нэг гоё хэлний гоё амт бол байна. Хоолны үед бичлэг хоолны бичлэг гэдэг ах би болох. Тэхүү? Яг мөнгө гарах мөнгө. Яг мөнгө төлөх гэсэн хоол идээ мөнгө төлөхгүй гэсэн гэрээ мөнгө олоод. Яа. Их юм болох байхаа тэгвэл 15-аараа шууд ингээ фокусыг салгаж байгаа байхгүй юу? Чиний бас юм уу? Би авсан. Санаас миний 15 эзэн дуусч байгаа нэ. Аа. Бараг дууссан аймар гоё. Дараа сард төлөлтөө нэг хийгээл багийн Одоо 15 визэг дуусна. Одоо хамдаад авах байгаа. Хүн чинь ер нь өгчөөж л авна шүү дээ. 16-аг авахын тулд жилийн өмнөөс Ибад би бүр 15-ыг гарна шинээр гарна гэж мэдээгүй за. Дараа жил шинэ утас нээлттэй гэж бодсон. Хүмүүс намайг аймар эвгүй савхаа байдаг хэрнээ. Өө ирчлээ. Манай ах байхгүй. Манай ах байхгүй. Утсаар ярих гэж. Оо. Углаг. Аа. Мм. Энэ нэг хуухан муухан тий. Аха. Хуухын авчирлаа. Мм. Мм. Арай. Хүмүүс намайг аймар савхай аймар эвгүй барьдаг гэсэн яаж юм юм хэн савхтай байдаг гэсэн шин. Яг зөв. Тэгээ гоё юм гэж байхгүй юу? Аа. Манай Эба аймар хэрүүлж байна. Юу? Одоо. Мм. Ах байхгүй. Ах яг энэ дээр байдаг байхгүй юу? 슬퍼해줘도. 사장님, 저희 소주 하나 더 주세요. Ахав залгах уу? Бас муу монголхон байна да. Тэр идээгүй шүү зүгээр ингээд. Идэхэд бэлэн болгож байгаа тий. Чи эндээс асгаад штэ хайраа. Харин нөгөө энийг нь шалгах гал доо. Шалгаж яах юм бэ? Одоо ингэж эргүүлж байгаа. Идэхэд амар идэх байхгүй. Барьж байгаа идчихэ. Монгол юм байна да. Том чүмэг барьж байгаа зулгаа. Одоо энэ гар бодоо гарч ирээд гал. Ахлаад алгатай байна. Аа. Nice. Одоо дээрээс нь хамаг олон ба. Энэ хэлний салат бүр уншгаа. 감사합니다. 어디다 놓죠? 어우, 앞 접시 안 드렸어 여기. 네. 접시 안 드리고. 네, 감사합니다. 죄송합니다. 아이고. 앞 접시도 안 드려갖고. Зүгээр бид хоёр нэг үлгэн болохоор. Ой. Одоо идээгүй зүгээр. Одоо яач вэ? Оо, таныг хүлээгээд идэж чадахгүй суугаад. Дараа бүр бичлэг хийж юм. Өмнө яг ингэж яаж болох. Хоол гарах бай. Ийшээ жоохон та. Та жоохон ажиллаж. Би заавал Аа шүү дээ. Яг яг амар танил хүнтэй. Ороод гарахад болоо. Аа за. Тэгвэл энэ бичлэг хийгээд байх юм. За. Эхнийх дээр орсон байх таа. Гар гарч ирээ тэгээ. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрөө базж байна. Энэ бүтэн сайн диван гэж үзсэн. Хоёр амар ойрхон төрсөн юм а. За цагаалаарай. Та гаслангийн олон юм шүү дээ. Тийм шүү дээ. Би одоо. Би арслан. Би бүр дарж Арслангийнхан ямар байна? Аа. Хоёр нь ойрхон гэж. Ойрхон. Эгч маань бид нарт ийм 서비스 өглөө. Би нэг шопоор ирнэ гэдгийг мэдээд апаа байлаа шээ. Нэг юм өмнө байнга авдаг байсан. Аа. Нэг Одоо энийг шопоор болсон юм. Тэр 15 3-аас өмнө байгаа юм жаа. 15 гэдэг юм тий. Энэ чи бас гоё амар гоё. Энэ гоё. Дээр идэж үзсэн би. За hi guys. Энэ ямар вэ? Үу яана. Энэ яг олдохгүйсэн бол миний үсэн дундаас гардаг. Үгүй. Энэ Ибагийн шорт л доо. Тэгээ би ингээд оо. За. Ингээд өмсчихье гэж бодсон байхгүй юу? Гэтэ нөгөө нэг ажилтаа болохоор тэгээ зүгээр дараа нь яг хуу ингэж өмсвөл зүгээр л юм байна л даа. Гэтэ би яг ажилдаа өмсөж жинхэнэ юугаа өмсөж гараад ирсэн юм. Та нар гарч байгаа юм. За. Энийг бол Иба авсан юм аа. Шинээр сая. Тэгээд надад ийм biker short байдаггүй штэ. Тэгээд 10,000 жилийн өмнө нөгөө энэ манай эгч авчирч өгсөн энэ гиз барьдаггүй л дээ. Гэтэ яг хуу энэ нөгөө ингээд бариу бай өмсчихэнгүүт болж л байна л даа. Гэтэ энэ ингээ муухай харагдаад байгаа зү. Тэрнийгээ нуух хэрэгтэй болохоор ингээд өмсчлөө. Тэгсэн чинь одоо энэ маань ийм амар цулгуй ийм нэг бүхэл харагдаж байгаа байхгүй. Тэгээ би ингээд нэг юмар ингээд бүсэлчмээр байгаа байхгүй. Дааж бүслэх юм байхгүй. Тэгэхээр дээдхий солиотой. <laughs> За болчлоо. <laughs> Би зүгээр ажилдаа иймэрхүү хувцас өмсөж явмаар байдаг шүү гэдгүү л та нарт харуулсан юм уу угаасаа. Тэгээд Ибагийн төрсөн өдөр болох гэж байгаа. Энэ бүтэн сайн өдөр болно. Аа, өчигдөр бид хоёр юу яваад Пхёнтек яваад тэгээд Америк цэргийн гудамж мудамж үзээд сонин сайхан та нартайгаа хуваалцсан гэж уул vlog хийсэн байхгүй юу? Тэгсэн чинь яасан гэгээч. Яагаагүй. Зүгээр The Influencer гэдэг шоу үзээд л шөнөжингөө сайхан. Унтахгүй очиж байгаа шүү дээ. Дуустал нь үзээд. Тэгээд л Америк цэргийн гудамжаач үзсэн байхгүй. Иба өглөө ажилд явцсан. Одоо миний араас бас ирнэ. Аа тэгээ би Ибад нэг бичлэг явуулжсан байхгүй юу? Би төрсөн өдрөөрөө ингэвэл гоё доо гэд. Тэгсэн чинь би төрсөн өдрөөр өөрөө байгаагүй. Тэгээ би тэрийг яагаад ч юм зүр хиймээр санагдаад исэн заяо. Тийм болохоор Ибагийн төрсөн өдөр энд бүтэн сайнд буюу 25-ны өдөр учраас би Ибад хийж өгч байгаа тэрийг. Тийм болохоор одоо гэрээсээ түрүүлж гараад Ибаг ажлаас ирэхээс өмнө түрүүлж гараад нөгөө юмнуудаа аваад одоо үүргэвчтэй гарна заяа би. Тэгээ үүргэвчэндээ хийгээд үлдээчихнэ. Тэгээд би чинь маргааш Ибатай хамт ажилдаа хамт явах юм чинь бид хоёр чадахгүй, би авч чадахгүй. Тийм болохоор билүүгээ унтж байхад нь захиалаад тэднийгээ одоо бэлдчихээд Ибагийн унтж байхад нь энэ нөгөө нэг балконтой энэ юу верандараагаа орж тэрийгээ бэлдэнэ заяо. Тэгээд би та нартай тэр бичлэг ямар бичлэг гэдгийг нь одоо энд харуулна. Та харцсан уу? Аа. Харцсан уу тий? Тэгээд тийм учраас яг хөө эрэгтэй хүн ч гэсэн байнга нөгөө эмэгтэй хүн гүнж байх албагүй шүү дээ. Тэгээд энэ ч гүнжинд нарт хийх чинь зүгээр сэтгэл би зүгээр гоё ингээд гэнтийн бэлэг барьмаар байсан юм аа. Гоё угаасаа нү Иба надад төрсөн өдрөөр маань чихэвч бэлэглэсэн шүү дээ. Тэгсэн чинь бид хоёр одоо нөгөө нэг Ибагийн төлбөрийг төлөх гээд мөнгөгүй байгаа байхгүй юу? Тийм болохоор одоохондоо нөгөө Ибад бэлэг авч өгч чадахгүй хөөрхий Иба тэгээд би төрсөн өдрөөр зүгээр амраад бильярд тоглож өө гэсэн аймар тийм надад аймар өрөвдөлтэй санагдаад хөөрхий минь. Тийм болохоор яг төрсөн өдрийнх нь өдөр гоё баярлуулаад билүү үлээлгээд билүүгээ гоё идээд тэр нь тэгж бодож байгаа. Тэгээ та нартай одоо та нартай хамт байгаарай заа юу. Би энэ бичлэгийг оруулчвал ингээд Иба үзэх юм болов үзэхгүй байхаа тий. Үзэхгүй байлгүй дээ оруулчих уу. Тэг үзээд бүр нохоо санаалаад бүр сэрж мэрээд за энийг энэ бичлэг хиймээргүй юм байна. Ибагийн төрсөн өдрөөр хий. Өө Иба залгach чинь. Айлаа дууссан. Одоо нөгөө нэг хүлээлгэж өгчөөд ирэх гэж юм гинэ. Бид хоёрын айлд байхад бид хоёрын таньдаг Баяна гэдэг ах байхгүй. Ах залгаад харин Ибаг ажил гарах уу гэд бол Иба ажилд гарахгүй гэж хэлсэн тэгсэн чинь гэнэт яасан мэдэхгүй гарахаар болчихлоо маргааш өглөө явна гэд өглөө нөө хоёр явсан. Тэгсэн чинь хөөрхий миний эртээ усчлаа гинэ. Одоо үргэлжлүүлээд шууд ажиллана. Өө хөөрхөн байгаад тэг би бүр гайх чи яагаад ажил барьж байгаа юм бэ гэсэн чинь үгүй хэрэгтэй юм санагдаад гэт хөөрхий. Манай Ибаа чинь бас аймар ажил хийдэн штэ. Тэгэл яг одоо хичээл нь жоохон амарсан байгаа болохоор киноныхаа ажлаас өмнө жоохон мөнгө яаж төлбөр мөлбөрөө зохицуулаад тайван тухтаа орохгүй болвол цаа чин болохгүй. Кинондоо орчвол ийм тийм илүү ажил хийж чадахгүй болохоор хөөрхий санаа зовоод шиг намайг ганцаараа ажиллах ядарчих байх гэж одоо санаа зовоод шиг гэнэ. Тэгээд угаасаа эрэгтэй хүн юм чинь санаа зовно л доо. Үгүй би ч хийсэн зовно л доо. Ир юм гэлтгүй санаа зовно. Гэхдээ хөөрхөн байгаа зү. Оо. За тэр ч яах вэ? Тиймээсээ хамт шүү. Ямар цүнх хүүрж явах вэ? Ибад нэг баригдчихгүйхэн шиг цүнх хүүрээд. Намайг тэгээд үүргэвч үүрэхээр Иба яасан хулгай хийх юм гээд юм аа. Тэгээд одоо жоохон жоохноор ажлаас жоохон жимс авчирч эхэлж авчирч гоё төрсөн өдрөөр нь ширээцээд би уул нь төрсөн өдрөөр нь Ибад бууз хийж өгмөр байгаа байхгүй юу? Тэг амжихгүй байна л та би одоо. Яалцчгүй амжихгүй байна яг уу. Яа тийм блэ? Оо манай пэт унтарч. За. Тэгээ та бүхэнтэйгээ удахгүй уулзах баяртай. Дайсод ирсэн байна. 아까 너 풍선 산다며. Аваг гарч ирлээ. Тэгээд яаж ибад баригдахгүй байх вэ гэж бодож тэрнээс өөр ч юм бодсонгүй дээ. Тэгээд нэг юм байна даа, guys. Уулзцгаая.